За энэ ажлын хэсэг дээр уг нь яригдсан зүйл дээ. Энэ бол одоо нөгөө маргаан шийдвэрлэх буюу одоо нэхэмжил гарах, нэхэмжлийг шийдвэрлэхтэй холбоотой асуудал. За 112-ийн 5 нь болохоор улсын хурлын сонгуулийн талаар ерөнхийлөгч дөрвөн мэдүүлсэн болон ерөнхийлөгчийн сонгуулийн талаар улсын хурлд дөрвөн мэдүүлсэн сонгуулийн төв байгуулгын шийдвэр үндсэн хууль зөрчсөн хэсэг маргааныг үндсэн хуулийн цэц хянан шийдвэрлэнэ гэж байгаа. За энэ залтан дээр бол зөвхөн одоо улсын хурлын сонгуулийн талаар ерөнхийлөгч дөрвөн мэдүүлсэн болон ерөнхийлөгчийн сонгуулийн талаар улсын хурлд дөрвөн мэдүүлсэн. Зөвхөн одоо өргөн мэдүүлсэн хэсэг дээр л энэ хамаарч байгаа. За энэ бол ойлгомжтой. А тэгээд 116-гийн 2 дээр болохоор улсын хурл ерөнхийлөгчийн сонгуультай холбогдуулан сонгуулийн төв байгуулгад нэмэт хариулъя. За улсын хурл ерөнхийлөгчийн сонгуультай холбогдуулан сонгуулийн төв байгуулгад 112-ийн 5-ийн саяны гэсэн 112-ийн 5-аас 5-д зааснаас бусад иргэцийн маргааныг улсын дээд шүүх анхан болон давж заалдах журмаар хянан шийдвэрлэнэ гэсэн. Тэгэхээр энэ саяны 112-ийн 5-аар зөксүүлсэн хариулсанаас бусдыг нь 116-ийн 2-оор зөксүүлэх боломжтой гэж ажлын хэсэг дээр байнгын орон дээр ярьж дэмжлэг авсан. За энэ бол зарчмын зөрүүтэй санлын 16-аар санал хураагдах юм.